Та бүхэн ямар амгалан галтхая. Өнөөдрийн ярьж байгаа зүйл бас эзэн бийтэй эрх баригч Монгол Ардын намын хамт олон энэ дээр бас хариуцлагагүй хандсан. Ер нь бол миний эрхэн талтчлаа гэж нэг ч гишүүн яриагүй хаа. Бидний гууж говшиж царай алдаж яж авсан арт түмний эрхэнд Монгол Ардын нам халтчлаа. Тэгээд өнөөдөр ерөнхийлөгчийн булааж авсан эрхийг буцааж өгчөх шиг байна. Их хурлын гишүүдийн эрх хэзээ нэгэн цагт бас буцааж ирэх баха. Ерөнхийлөгчийн тамгын газрын дарга шижир дарга бол хариуцлагатай байна. Өнөөдөр энэ ерөнхийлөгчийн эрхийг буцааж авъя гэж байгаа биш. Ерөнхийлөгчд итгэл өгсөн тэр олон зуун мянган ард иргэд сонгогчдын эрхийг буцааж авч байгаа явдал. Нэг үгүй л дээ Монгол үгүй. Бид жолоочтой толгоогоо мэдүүлчлээ шүү дээ. Дарга хаашаа явахыг мэднэ. Жолооч хаагуур явахыг мэднэ гэж үгүй. Бид жолоочтой хаашаа явах эрхээ өгч шүү дээ. Тэд дандаа засмал замаар л явна. Тэд амар хялбар замаараа л явна. Аюу толгоон гэрээг ярьж ах шиг байна. Хэн бэлдэж оруулж ирсэн? Хэн санаачилж тэр гэрээг оруулж ирсэн бэлээ? Одоо Эрдэнэ дарга бол үнэхээр махаа зулгааж энийг сайжруулах гал зүтгэл байгаа. Сангийн яам, хуульзүй яам, уул уурхай яам тэр үед Монгол орны эрх засгийн эсрэг гадны гар хөл болж ажилласан. Бүгд тэнд боловсруулагдаж орж ирсэн. Дубайн гэрээ, Борогол 49-51% дандаа засгийн газар дээр яригдсан. Тэгээд засгийн газар гөөмөн сайн улсын их хурл гэж нэг айхтар муухай улсууд асал одоо эрхийг аваа тийш өгчүүл Монгол улс жаргалын замд орно л гэж бодоод ахшиг байна. Худлаа энэ бол. Хоёрдугаартаа гишүүдийг хариуцлагатай байлгана л гэж нэг байн байн яриад байна да. Ганцхан ард түмэнд л энэ ирэх мэт л байгаа шүү. Гуравдугаар зүйл заасан байна л да. Монгол улсын засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна гэж байгаа. Яг засгийн газрын эрх мэдэл биш шүү. Нөө машин сууж байгаа хоёр даргын нэг нь хаашаа явахыг зан нөгөө нь зөв явж яах уу гэдгийг шалгадаг. Асуулт Монгол улсын засгийн газрын энэ үндсэн хуульд байна. 33 дугаар зүйл дээр Монгол улсын засгийн газар бол төрийн гүйцэтгэлтэй байгуулах бөн гэж байгаа. Энэ дотор нийтлэг чиг үүргийн дагуу гэдэг нэг 9 чиг үүрэг байна л да. Энэ дотор хууль санаачилна гэж алга. Айднаас хууль бэлдэх, хууль босруулах эрх нь бол байгаа шүү дээ одоо. Бид тэрийг их хурлын гишүүд аваагүй. Санаачлах эрхээ бид алдна гэдэг бол хууль шийдвэр гарах эрхээ алдна гэсэн үг. Татуурын, төсвийн, эрүүгийн, иргэний бид ард түмнийхээ эрхийн төлөө энийг ярьж байна. Улсын их хурлын эрхэн дотор та нар ингээд хардаа улсын их хурлын эрх. Монгол улсын их хурл бол төрийн эрх барих дээд байгууллага мөн бөгөөд хууль тогтоох эрх мэдлийг гагцхуу улсын их хурл мэдлэг гагцхуу гэдэг үг байна. Хоёрдугаар асуулт. Улсын их хурлын гишүүдийг хууль боловсруулах, хууль санаачлахад нь тусалдаг институт, тэр боловсруулдаг институцийн талаар нэг ч үг ярьдгүй. Барууны парламент бол энэ талаар маш их анхаардаг. Энэ тал дээр нь анхаарсан, санаачилсан алхам байхгүй л дээ. Хийхгүй л дээ. За нэг асуултандаа л хариулт өгч. За янз бүтээр асуултанд хариулна. Тэр Ганбаатар гишүүн засгийн газар хууль санаач ирэхгүй. Засгийн газар маань бас хууль санаачилдаг. Тэгээ засгийн газар өөрсдөө шийдвэр гаргаж олон алдаа гаргадаг гэдэг асуудал ярьж байна л да. Тэгэхээр Монгол улсын үндсэн хуулийн яг 30 таны сая үндсэн засгийн газрын бүрэн эрх дотор бол тэр байхгүй байгаа. Тэг үндсэн хуулийн 26 дугаар зүйлийн 1 дээр ерөнхийлөгч улсын их хурлын гишүүн засгийн газар хууль санаачлах эрх хэдлэх бөгөөд энэхүү эрхийн хүрээ хязгаарыг хуулиар тогтооно гэж байгаа. Хуучин болвол 92-р үндсэн хуульд юу гэж байсан хэрэг ерөнхийлөгч улсын их хурлын гишүүн засгийн газар хууль санаачлах эрх хэдлэнэ гэж байсан. Үүн дээр өнгөрсөн жил нэмээд энэхүү эрхийн хүрээ хязгаарыг хуулиар тогтооно гэж нэмсэн. Өөрөөр хэлэх юм бол 92 оноос хойш
хууль санаачилж хэрэгхүүхэд 78 субъект одоо өнөөдөр хөтөлбөр ажиллагаа явуулж байгаа. Энэ хэвээрээ байж байгаа. Ерөнхийдөө засгийн газар 76 гишүүн. Энэ эрхийн харин хэрхэн яаж хэрэгжүүлж ийн гэдэг дээр л асуудал үүсээд байгаа юм л та. Энэ алдаанууд гарсан алдаануудыг засъя гэж өнцөөлийн нэмэлт өөрчлөлт хийгдсэн. Энэ хүрээнд одоо бас цааш үргэлжлэл явж байгаа. Үргэлжлэл явж байгаа. А сая ярьж байгаа тэр хууль тогтоох дээд байгууллага тий. Улсын хурлын хууль зөвхөн одоо хууль тогтоох эрх мэдэл бол зөвхөн улсын хурлд хадгалагдана. Өөр хэнд ч хадгалагдахгүй. А санаачлах эрх бол сая 78 субъект байж байгаа. Хуулийг батлах уу батлахгүй байх уу тий гэдэг эрх нь бол зөвхөн онцгой бүрэн эрх бол улсын хурлын онцгой бүрэн эрх. Энийг л бид хэрэгжүүлж байгаа. Энийг хэрхэн яаж хэрэгжүүлэх үү гэдэг дээр одоо сая тийм хууль санаач хэрхэн хүрээ хязгаар гэдэг дээр асуудал яригдаж байна. Энэ бол таны нэг талаасаа бол ард түмний одоо төлөөллийн хувьд одоо бүх зүйлийг хийж болно гэж ярьж байгаа. Гэхдээ үүнд бол үндсэн хуулиараа бид нэг ихтэй энэ хууль санаач хэрхэн хүрээ хязгаарыг хуулиар тогтооно шүү. Бас хүний эрх чинь нэг хүний эрх нөгөө хүний эрхээр хязгаарлагданаа гэдэг асуудал. Энэ 76 гишүүн чинь нэг нэгээр одоо түр одонтой гишүүлжлээ. Бараг 630 мянган хүний санал авсан хүний эрхийг одоо нэг 6 мянган санал авсан нэг гишүүн одоо хаах гэдэг нь үгүй. Үгүй, нэг гишүүнээр асуудал бидний яриаггүй. Энэ хууль тогтоох байгууллага 76 гишүүн чинь өөрөө институт болж байж энэ хүрээндээ үндсэн хууль болон бос хуулиар олгогдсон бүрэн эрхээр хэрэгжүүлж байгаа. А босдоор нэг 6 мянган санал авсан хүн 630 мянган хүний санал авсан асуу эрхийг хаах гэдэг асуудал биш. Энэ 76 шин 76-аа нэгдмэл цогцолж байж энэ чинь бүтцүүлж байж энэ бүрэн эрх нь хэрэгждэг. Энийг бас гишүүд маань тал талдаас ойлгож явах зүг болов уу гэж бодож байна да. За эхэм гишүүн Санхүүгийн Ганбаатар 1 минут тодруулна. Бямцхтарахтай санал нэг байна. Засгийн газар хууль санаачлах эрх байгаа. Хууль хамгийн гол нь нэг хүн нөгөө хүнийхээ эрхээр хязгаарлагдана гэдэгтээ туйлын баяртайгаар санал нэг байна. Улсын их хурлын ийм хууль санаачилж болохгүй гэдэг хуулийг тэд санаачлах эрхгүй л гэж би санаагаа илэрхийлээд байгаамаа. Ингээ энэ тал дээр улсын их хурл өөрсдийнхөө миний эрхийг бишээ. Бидэнд итгэж найдвч бидний гууж говшиж сайн дураараа авсан эрхийг ард түмнээсээ зээлж авсан эрхийг буцааж өгөх талаар бас гишүүд бид бас санаачлалтаа анхаарах ёстой гэж бодож байна. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За өвөглөх улсын хурлын гишүүд.